Кор кор ингээд Ийм том pancake байдаг юм байна. Pancake. Pancake. За, энэ гэр дээрээ болохоор дахиад нэг гэр нэмчих юм бол хойно ямааны шиг. Хам зам шүү дээ. Аа. Аваач. Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ бичлэгээрээ хөдөө явах болно. Төв аймаг дээр ирчихсэн байна. Төв аймгаас болохоор одоо нүүрс, тэгээд мод хоёр авах байхгүй юу? Мод гэдэг нь нөгөө нэг хашааны дээвэр тавьдаг тийм мод шүү заяа. Түлдэг мод биш шүү за. Ой, өмбөнүүдээ. Энд тэр нөгөө нэг мод бэлтгэлийн газар нь байдаг гэсэн. Энэ хашаан дотор. 100 ширхэг банз авна гэсэн. 100 ширхэг банзан тэгээд ачиж байгаа одоо. Одоо талдаа орсон байх гэж найдаж байна. Oh my god, миний цэнэг дуусч. Ирчихсэн нүүрс авах гээд байж. Нүүрс хамгийн чухал нь. Сая нүүрс авах гээд нэг нүүрс зарж байгаа хүн дээр очиод асуусан чинь нүүрс зарахгүй гэнэ. Би тэд нүүрс олсон. Одоо ачиж байна. Ачаад тэгээд гэрийн зүг гидэн гудан гээд бүрэн бүрэнээрээ явна да. Бүрэн бүрэн бүрэн. Одоо номио орж хүнс авна. Тэгээд пицца авна. Пицца. Yay! Өглөө аймар их яарад арцааж бүтэн ууж гараагүй. Гээд жоохон кор кор ингээд энэ кор кор. Ууж ороод байгаа шүү. Амар гоё амттай. Наад нь шүү. Үу, энийг харж байгаа. За, хүрээрэй. Өчигдөр зүгээр ийм л ундаа аваад уучих юм дээр талчганаа л ёстой нэрээ. Хэдүүлээ energy drink, energy drink. Аа, нөгөөг нь амсъя, нөгөөдг нь амсъя. Аа. Тэгээд орой шөнө зүгээр нойргүй онцод юм шүү. За, би гэртээ ирсэн. Сая нөгөө үхрийн хашааны дээвэр дээр тавих банз, тэгээ нөгөө нүүрс ачиж ирсэн шүү дээ. Тэгээд тэрийг хийгээд баахан эрчүүдийн ажил хийж байгаад ирлээ. Тэгээ сая орж ирж цайгаа уучаад одоо энэ гэртээ амрах гэж байна. Гэрээ хөөрхөн харуулъя те. За, манай гэр энэ дээрээ ингээд 6 насны хурдан мордын ингээд хөөрхөн хивстэй хоймор хэсэгтэй. Тэгээд энэ хоёр талаараа чи юу лээ? Дөрвөн хүчтэн. Дөрвөн хүчтний ийм зурагтай бас хивс байгаа. За, тэнд нэг хөрөгч байна. За, энд манай гал байна. За, энэ ийм зуух байгаа. За, эндээ аймар хөөрхөн ийм зурагттай дид ишийн зурагт байгаа. Тэгээд энэ дээр одоо нарны толь байгаа штэ. Нарны толиороо ингээд аккумулятораа цэнэглээд тэгээ эндээсээ одоо нөгөө нэг аккумуляторынхаа одоо хэр цэнэгтэй байгааг нь эндээс нь ингээд шалгаад явчихдаг байгаа. Тэгээ энэ зурагтаа үлгэчихсэн. За, энэ болохоор манай аавд өвөөгөөс нь өвлөгдөж ирсэн ийм одоо усны сав гэх юм уу? Одоо дээр үеийн хэллэгээр яг юу гэж хэлэхийг нь мэдэхгүй байна. Би энд ингээд харуулчих. Ингээ гадна талаараа ингээ ямааны арьстай. Ямааны л арьс юм шиг байна. Тэгээ ийм хөөрхөн. Бараг надаас хөгшин бах уу энэ сав юмны хувьд. За, жижиг гэр лүүгээ орох юм болвол ингээд жижиг гэр лүүгээ бол орчихно. За, жижиг гэрт болохоор манай аавын хөөрхөн шагналууд байна. Энд болохоор аавын Ховдын аварга малчин байх үедээ авч ирсэн шагналууд нь байна. Ингээ хөөрхөн өлгөчихсөн. Ээж аав үхэр саагаад ингээ хөөрхөн аарал гаргаад авчижээ. Аа энийг Бид нар биш үү? Төв аймаг чи аймар хөөрхөн ийм том талын хийдсэн заяа ийм том pancake. Талын нэг. Pancake мөн үү? Pancake мөн үү? Хараадах юм. Тэр ийм том pancake байдаг юм байна. Pancake. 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 Pancake энэ талыг нэг өсөөд өссөндөө бол ингээд салгаад идчихсэн байгаа. Хэмлээд идчихсэн байгаа. Хонхон шиг байгаа. Тэгэж гаргаж ирээд. Энэ хар бээлийг наад хүүрцэн дээр тавьсан. Зүү амтагдаж байна. Эндээс гурван төрөлхийг авчихсан байна. Ааруул нь зүсээ тавьчихсан байна. Сая эр хүний ажил хийсэн гэсэн чи тэрийг харуулнаа. Портроос буулгасан нүүрс байна. Манай гэр бол ингэж харагдаж байна. За, энэ гэр дээрээ болохоор дахиад нэг гэр нэмчих юм бол бараг 3 өрөө гэр болчих юм байна. За, одоо энэ ингээд гэр маань байгаа штэ. Тэр том нь болохоор зочны өрөө, жижиг гал тогооны өрөө. <laughs> Хөөрхөн байгаа зү. Явах юм бол манай үхрийн хашаа байгаа. За, ээжээр энэ гутлаа өмсөө гараад ирсэн байхгүй тэгсэн чи ээж. Наа чи муухай болчихно гэж загнаж байна. За, одоо ингээ ийшээ явах юм бол бид хэдийн буулгасан мод энэ хар даа. Аймар хүнд моднууд илээ. Тэгээ 4 метрийн урттай моднууд гэсэн. Одоо болохоор энд ингээ харагдаж байгаа хашаанууд байгаа шүү дээ. Энэ хашаанууд үхрийн хашаа байхгүй юу? Ийм том. Тэгээ энэ модных нь ингээд энэ хашааных нь энэ төмөрнүүдийг нь ингээд хөөрхөн бэхлээд гагнчихсан байгаа. Одоо энд хураалгаастай байгаа моднуудаар дээд талын оройг нь бол хийгээд өгч. Тэгэл ерөнхийдөө бол дуусна даа. За, ийм байна. Одоо гадаа хүйтэн байгаа болохоор оръё дөө. Аав. Адуу нь нэлээ хол явцсан байна гэдэг. Адуундаа явчихсан. Тэгээ ээж хоёр дүү бид дөрөв байж байна. За, манайхан зурагтаа үзээ сууж байна. Энд ингээд зурагт харагдаад. Манай баг ээж авар өнөөдөр бол нэг ясандаа нэлээн ядарлаа. Нүүрс буулгаад, модоо буулгаад гоё байна. Цаг агаар жоохон хүйтнээс тооцвол. Бэ 13 тоглож байна. Йоо, яг шатаж өглээ. Аймар халуун байна. Одоо ингээд нөгөө гэртээ гарч ирээд жоохон сэрүүцэж байна. <coughs> Сая жоохон хүйтэн уучихсан чинь хоолой сэргэнээд байна. Халуун хүйтэн харшаад байгаа юм шиг байна. Энд Яа, би багахдаа ингээд аймшгийн киноноос аймар айдаг гэсэн заяа. Тэгээ ингээд ингэж үздэг ус. Ингэж. Одоо ч яг том болцсон л даа. Тэгсээгээ л айгаад байна гэж. Тэгсэн чи айгаад байна. Чиний мэдэрсэн тэдгээр зүйлс хаана илүү тохиолддоггүй. Ихэнхдээ нэг өрөөнд. Аа, би аймшгийн киноноос айгаад байна. Надад Чихээ ингэж таглаад, нүдээ ингэж таглаад, ингээд завсар гаргаад талинд харна. Дахиад яах яваарай. Хүүхдийн өрөө. Одоо болно. Өглөөний мэнд. Өглөө босоод цайгаа уучаад нүүрээ цэвэрлжээд гарч хөр түүх гэж байна. Хөр гэж юу вэ гэж үү? Хойно ямааны шээс. Мөн биз дээ. Ой, чи юм бэ? Чи хэн бэ? Аль банкыг дээрэмдэж байгаа юм? Сайн байна уу? Би хаан банк дээрэмдэнэ. Хаан банк чи мөнгөгүй шүү дээ. Мөнгөтэй шүү дээ. Мөнгөгүй яана. Тэгвэл Голомт банк ч юм уу? Голомт ч бас ядуу шүү дээ. Нэрийг одоо. Бид хоёр Аж бид хоёрыг бариарай. Тэр хог будийн зөөн. Баяртай. Хэсэг хугацааны дараа. Бид гурвыг аав үхэр туулгаж үхрээ услана гээд. Тэгээд аав моцолохдоо бид гурав пүрүстэй. Тэгээ аавыг дагаа явж байлаа. Тэгээ энэ цас орчихсон, аавыг дагаад явсан чинь аав мотоциклтой болохоор ингээд ямар ч замаар явж байгаа байхгүй. Тэгээ бид гурав машинтай болохоор нөгөө нэг жоохон суулгачихгүй юмсан гээд замаа өөрчлөө жоохон ингээд жоохон холуур явж байсан. Тэгсэн чинь аав нэг уул даваал алга болчихлоо. Нэг гүвээ даваал алга болчихлоо. Бид гурав тэгээ төөрчихсөн. Тэгээ одоо чинь бензин ховор болохоор бензинээ дуусгачихгүй дээ гээд яаж яхад машин дөрвөн шонотой. Тэгэл хүлээнэл байж аав бид нарыг хаанаас гарч ирж авах нь уу гэлээ. Үхэр нь яаж яхад хаанагааг нь бид хэд мэдэхгүй. Морь тэнд нар сан сар байх юм. What? Тэр харагдаж штэ. Аа, үгүй мэн. Нарнаас Гэлбат гэсэн юм байна. Yeah. Би ингэж Хойно хүн хэвтэж байна. Хэвтэж байна утсаар алдаад. Яа, болчих миний бичлэг. Hello. Яа, минь хурдан гэж авраа айгаад шүү. Оо, юу болчих вэ? AC асгааж. Аава, ирж гурван малаа аваач. Бараг 5 км гэсэн баг тий. Оо, тийм хөө. Бараг 5 км-ийн цаанаас үхрээ дууж явж. Юу 5 5-аас илүү. 5-аас ч илүү гэж магадгүй. Тэгээд тойроо бараг. Нэг хардаа. Туусан чинь явж өгөхгүй заяа. Яаж яхад энэ хавь чинь олон даваа ихтэй, даваа гүвээ ихтэй юм байна. Ядарчлаа. Ядраад байна. Цан. Нартай ийм харгалт. Sunlight slips through emerald lanes. Whispers dance in morning's trace. A breath begins upon the air. The green dreams wake without a Хэдүүлээ усанд явцгаая. Будгаас авна. Come and walk this painted trail. Every note the sky Унш. Үгүй биш юм. Энийг авах. Наалгаа. Beneath the sky. The shadow sways with feathered song. Roots run deep where we belong. Silence cushions each unfolding step. No need now for Бид хэд хүрээд ирлээ. Тэр сарыг харж байна уу? Аймар гоё харагдаж байна. Тэр сарыг харж байна уу? Үнэхээр үз. Sky hums low, trees by. We are home beneath the sky. Raindrops tap a secret tune, falling like a silver spoon, carving paths on leaf and stone, leading us to moments known. Өнөөдөр багийн Come and walk this painted trail, where every note will never fail. The sky hums low, the trees reply. Маргааш хямдсан юм шиг. Бэлдсэн юм уу? Бэлдсэн. Гарч гин үү? Гарахгүй. Энэ өрөөс чи юу хийж байна? А миний евро 3 руу авчихсан. Аа 3 руу мэдээ.